Юу тохиолдов? Би өөрийн гэсэн бизнестэй. Гайхалтай. Би гэр бүлээр харддаг байсан. Ойлголоо. Илүү дэлжин. Хүүхэд байхын л би зүгээр л яг тийнтэй төрсэн. Үргэлж чамд өгдөг байсан. Би чамаас бүр залхачлаа. Любов Өдрийн миньд. Өдрийн миньд бид нөөс хийх гэдэг байна. Би хэр блог нутришний бизнес гэж юу болох талаар ойлгох гэж хичээж байна. Та надад тусална гэж найдаж байна. Хичээнэ. Их энгийн асуултуудаас эхлэе ш. Та хэдэн настай? 49 49 баярлаа гайхалтай баярлаа энэ 49 жилийн хэддэн компанд байгав 5 5 жил яаж хер블 лайф нутришнд ирсэн талаар ярьж өгөөч таны анхны туршлага аль 4 дуус сард 5 жилийн өмнө байсан юм мана найз намаг нэг эрүүл амьдралын хэм маягийн клубт өрссөн юм гэхдээ би тэр үед өөр нэгэн бизнестэй үл хөдлөх хөрөнгийн агентлагта байсан л даа нэг тийм 10 жилийн туршлагатай би агентийн захирал хүн тэнд н очтл нэг клуб янц бүрийн хүмүүс нэг тим нэг тим инээсэн эрэг хүмүүс гэхдээ таалагдах юм шиг сонсогдод байх чинь нэг л таалагдаагүй нэг л тим ер бусын их л сонирн байсан хүмүүс нь хитрхи эрэг би их л зүртэй ноцтой юмд дассан байсан чинь энд бүгд эрэг мишээ гэдэг л гэхдээ зөвлөгтөө маш их тархаж байна Надад коктейл нь үнэхээр таалагдад би тэр үгээр гэр бүлийнхнийгээ бүгдийг нь хааллсан. Тэгээтэл өөрчлөгдөж эхэлсэндээ илүү сайхан харагддаг болсон. Миний эргэн тойрны хүмүүс намайг анзарч эхлээд би илүү дээр харагдж байгааг би өөрөө ч тэргийг мэдэрч эхлээд махтаал зөндөө хүрцсэн. Янзврын асуултууд бас гарч ирсэн дүнгэж эхэлж байхдаа би хүмүүст яаж туслахаа үнэхээр мэдээгүй. Би тэд нарыг зөвлөгдтөөгөө эрүүл амьдралын хэм маягийн клубтэ танилцуулах хэрэгтэй гэдгийг ойлгож байсан. Тэгээтэл миний иргэн тойронд хит хитэн хүн гарч ирсэн. Чи хэр удаан үйлчлүүлэгч байсан бэ? Энэ клубийн? Хэр удаан тэнд очдог байсан бэ? Удаан. Нэлен удаан шүү, тийм ээ. Чи илүүдэлжинтэй байсан юм уу? Ноц шүүл. Тэрч тийм шүү. Нэрээ юу? Тийм ээ, би жаахан байхын л илүүдэлжинтэй байсан. Би зүгээр л тэнд төрсэн. Бондгруу Тэ мэ хэрвээ нууц биш бол хэр их турсан бэ 30 кг хасах 30 кг хасах 30 кг тийм э тэгвэл надад хэлээч чи хэнт сууж вэ тэгэхээр ер нь л зөвхөн үйлчлүүлэгч байха болоод нэгэн удаж байгаа гэсэн мөг юу тохиолдоод чи бизнес эрхэлж үзэхэр шийдсэн бэ өмнөх нөхцөл байдал чинь их гайгүй гэсэн талаар сонсло том компани захирал чамайг гүрэлцэн хүмүүс орлог Тэгээд жингээ хассан. Чи өргөжлүүлээд хасаад явж болох байсан шүү дээ. Хасан, шудэ, бай. yeah, би ачлаадл, яг гэж бизнес эрхэлсэн бай. Ягд гэвэл би өөрийн бизнестэй байхдаа ачлаад л мөнгө олоод л. Гэхдээ яг тийм амьдралын хэв маяг байгаагүй. Надад өөртөө зарцуулах цаг юусоо хүрдэггүйсэн. Би гэр бүлий хардггүй. Бангын стресстэй ятрсан, эрч хүч хүрдэггүй. Өөр ямар нэгэн хобби бүжих гихмитийн юмнуудаар хичээллэх цаггүй байсан. Харин Herbalife Nutrition-д би их айтайхан орлогоос гадна амдэрлийн хэм маяг хүрээлэл өөрөө өөртөө санаа тавиад үдцэсгэлнтэй хэвээр байх боломжийг харсан. Би бүх мөрөөдөж байсан зүйлсээ олж авсан. Тэнт чамд ямар нэгэн зүйл амлсан уу? Жишээ нэ. Үгүй ээ. Яг одоо яг ийм тодорхой тоонууд ийм зүйл байгаагүй гэж үү? Үгүй ээ, тийм зүйл байгаагүй. Хинч тийм юм хийлэгүү. Зүгээр л нэг тийм амжилтын эсвэл боломжуудын дүр төрх эсвэл үнрэл байсан. Чи зүгээр л аджиргалтай хүмүүсийг олж харах болно. Ойлголоо. Чиний хүрээлэл чинь энэ 5 жилийн дотор маш их өөрчлөгдсөн үү? Тийм ээ, маш их. Бараг төр чигэрэ гэдгийг хэлэх хэрэгтэй байх. Чи яагаад тэгсэн гэж бодож байна? Яагаад бараг өнгөрсөн амьдралын төвхөөс чинь хинж үлдээх юм бэ? Магадгүй өнэлдэг зүйлс нь өөрчлөгдсөн болохоор байха. Тэгэд юу нэ яаж хандсан бэ? Э энэ бол чиний түүх ин их имзэг сэтгвшөө яраадаг үлдөө Яг хэв би юу нэг сайхан сэтгэлтэй хүн л те чи ингээд элсэнцөлд ус харсан гэж бодё Элсэнцөл шүү дээ тэгээд ус хиндэж байхгүй Харин надад тэр усыг ойр дотны бүх хүмүүс бүх найзууддаа өгөх хүсэл маш ихээр төрдөг Тийм э гоё юм их зү хэрцүүлт байна Бүх танилудаа тэгээд л Би өмнө нь юуrsa ботож байгааг үлдээ. Гэхдээ яг энэ тохиолдолд нэг зүйлийг ойлгосон. Сайн үйлс хийх, бас сайн үйлс хүнд тулгах. Би тэгээд яг ягэлда... л сайн үйлс хийх биш, хүмүүст тулгаж эхэлсэн. Хүмүүс тэр усийг хүсэхгүй байхад тэд зөв зүгээр л эйлсэмцэлд усгүй амьдарч байсан. Харин би бүгдэнд нь ус өгөх гэдээ шахаад, тэгээд тэр үйлдэл улам их хийх толсон. Хүмүүс надаас илүү зогтж эхэлсэн. Харин одоо таван жил өнгөрсөн тэд юу гэж ярьдаг вэ? Юбов би чамд үрилж итгэж байсан. Бүр хэцүү үйдэж ийм хүмүүс байга юу? Үгүй ээ тэд одоо тэгж ярихаасаа илүү элду... тэд яагад чимдээ миний өмнөөс баярладаг. Нэг хэсэг хүмүүс нь харин сайнхан манаа найз наадзэ... надад бид ярилцж байсан юм. Тэгтэл тэр би чамаас бүр залхахчлаа гэсэн. Би гайхад тэгсэн чин тэр бүх зүйл сайн байна гэдэг л би чамаас бүр залхаж байна. Чи тураад ятаргаат юм бэ? Тэгэхээр нь би за зүгээр дээ хоёул энэ хэсэгч мөн даваад гарна гэсэн юм. Гоё юм бэ. За сүүлийн асуулт. Юуны талаар мөрөөддөг вэ? Надад хэлээч. Би одоо Бразил до сонирхож байгаа. Тими. Тэгэд надад таалагдсан. Үнэхэр таалагдсан. Бүжгэл мэр санагттал энэньч миний баг насны мөрөөдөлтөд таарат би гайхалтай хүмүстэй танилцсан. Өөр юм гисэн бүжгийн сургалтад болохыг маш их хүсээд хүүхдүүд ингэж л бүжиглэдэл тэгэд яг үнэндээ хүүхдүүдийнхээ хойд жижиг нь байхыг маш их хүсэж байна тэд энэ замыг тууласаа гэж хүсэж байна либов танилцхад маш таатай байла ярилцлага өгсөнд баярлалаа надад эмэр ярилцлага авсанд маш их баярлалаа